Дөнгөж байгуулагдсан эхний жилдээ математикийн хичээлийн улсын олимпиадын алтан медаль, хүрэл медаль, мэдээлэл зүйн олимпиадын улсын хүрэл медаль, олон улсын олимпиадад Монгол улсын төлөөлөн оролцох багийн гишүүн, химийн улсын олимпиадад мөнгөн медаль хүртэж, элсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр улсад тэргүүлэх амжилтыг үзүүлж, нийтээ 170 сурагчтайгаар хичээллэн улс бүсийн олимпиадуудаас 294 медаль хүртсэн сургуулийн талаар танилцуулъя. Манай сургуулийн сургалтын онцлог бол математик болон хийм физик мэдээлэлцэн гэсэн энэ хичээлүүд дээр бол гүнзгийрүүлсэн сургалтыг явуулдаг. Сурагчд маань гадаадын ихтэй сургуулиудаас болон байгууллагуудаас зарлж байгаа олон тэмцээнд цаг алдалгүй орж байгаа. Бид нар ч гэсэн хөтөлбөрөө үүнд нийцүүлж сургалтаа явуулж байгаа. Сургалт хүмүүжлийн чанарыг эрхэмлэх үүднээс нэг ангид суралцах хүүхдийн тоо бага учраас хүүхэд бүрт хурж ажилласнаар сурах төлөвшлийг бий болгоно. Анги бүрийн бүх хүүхдүүдийг математик болон байгалийн ухааны гүнзгийрүүлсэн сонгон хичээлд хамруулж чанартай мэдлэгийг эрхэмлдэг. Бийдан хичээллэх чадварыг сайжруулснаар хүүхдүүдийн төлөвшөлд сайнаар нөлөөлөх, сурлагын ахиц гаргах, баг хамт олноор ажиллахад суралцах зэргээр эерэг үр дүнгууд гарсаар байна. Тэгээ нодлон 11 төрөнгөд та энэхүү сургуульд шилжчихсэн. Энэ сургуульд орохын өмнө би улсын сургуульд сурдаг байсан бөгөөд тэгээд мэдээлэлцэн хичээлийг өгнөл их сонирхдаг. Даанч нөгөө зааж өгөх багш эдэр хайгаад олж чатаагүй. Тэгээд би нодлон хайж явсныд энэ сургуулийг олоод шилжиж ирээд нөгөө мэдээлэлцэн багштай ингээд уулзч уучраад мэдээлэлцүү даалгуулад мэдээлэлцэн утга учир ойлгоод их мэдлэг олж авсандаа их баярлагдав. Тэгээд энэхүү сургуульд орсондоо би их баяртай байна. Ахлах ангийн сурагчдын мэрэгжил сонголтонд онцгой анхаарч, төрөл бүрийн мэрэгжлийн хүмүүстэй уулзалт хийх, банк, санхүү, хэвлэл, дизайн, судалгаа шинжилгээний байгууллагуудтай танилцуулах аяллыг зохион байгуулж байна. Урлагийн наадам, цасны баяр, шин жил, уран жиргэ, хөгжөөнт уралдаан тэмцээнүүдийг тогтмол зохион байгуулан нөхөрсөг хамт олныг бүрдүүлсэн. 7 хоног бүр тогтмол сургуулийн сурагчдын дунд математикийн хичээлээр дээд болон доод лигийн цувралын олимпиадыг зохион байгуулж, сурагчдын математикийн хичээлд шамдан суралцах тэмүүллийг бадрааж байна. Би өмнөх сургуулиудаа математикийн ухааныг тэгжнийх ойшоодгүй байсан. Энд ирснээр илүү гүнзгийгээр судалж, олимпиадуудад идэвхтэй оролцож, шаргуу хөдөлмөрлөж, өнгөрсөн жилийн улсын олимпиадаас хүрэл медаль авсан. Би багасаа математик сонирхолтой байсан. Энэ сургуульд элсэн орсноор математик дээр тулгуурлан хийм, физикийн хичээлүүдийг гүнзгийрүүлэн судалсан. Өнгөрсөн жил математик, физикийн нийслэлийн олимпиадад хүрэл медаль, улсын химийн олимпиадад анги төвшин оролцож мөнгөн медаль хүртсэн. Нэг ээлжээр хичээллэх тул багшийн удирдлага дор олон цагаар бэлтгэл хийж, сурагчдын ачаалал даах, бие даан суралцах, өөрөө эрэлхийлэх, асуудлыг шийдвэрлэх чадварууд нэмэгдхийн хажуугаар зөксөлтгүй урагшлах дайчин чанар суудаг. Тус сургууль нь ойрын жилүүдэд хотын утаанаас хол, сургууль болон дотор бай, биеийн тамирын талбай, номын сан, төрөлжсөн лаборатори зэрэг сургалтын тохилог орчныг иж бүрнээр нь шийдэн, вакуумжуулсан сургалт бүхий сургууль байгуулан үйл ажиллагаагаа өргөжүүлэхээр төлөвлөгөөтэй ажиллаж байна. Хаяг, Төмөр зам, Фарете төвийн хоно, Эрхэт эрдэм сургуулийн байр, харилцах утас 94.1 34 76 91 99 50 40.